Хэвлэлийн хүрээлэн 30 жил. Өвөлтөд ямар өөрчлөлт болно? Тэр өөрчлөлт Монголд болоод дэлгэрдэг, түгдэг, тархдаг. Голомтыг одоо татан буулгасан маш зөв. Монгол улсын төрийн тэргүүнтэй сахин бэлээдээ гараад барина гэдэг бол одоо миний хувьд хүлээн зөвшөөрөхгүй. Аливаа нэгэн шинэчлэлд бол хүн бол бэлэн биш байдаг юм байна лээ. Халуун хүнжил мүнжил гэл одоо тийм сонинууд янз янзын яриа отогч сониуд их байсан. Хонжвор сугалаа тий зарлах машин мөнгө их хэмжээгээр одоо сугалаандаа оролцуулах ч гэдгийг юм уу. Тэгээд 7 сарын 1 бол манай ардчиллын түүхэнд бол болсон одоо хамгийн том зөрчилдөөнт үйл явдал шүү дээ. Энэ бол өөрийн мэргэжлийн үнэ цэнийг уландаа гიშгэж боломж олж байгаа л үйлдэл юм биш үү? Өөрчлөлт шинэчлэлийн салхи улс орон даяар сэвэлзсэн 1990 оныг хүртэл. За бүр тодруулбал 1988 оны 7 дугаар сарын 6-ны өдрийг хүртэл Монголд үнэнийг хэлэх нь бичих нь эрсдэлтэй байлаа. Яагаад 7 дугаар сарын 6-ны өдөр вэ гэвэл энэ өдөр хэвлэл утга зохиолыг хянах газрыг татан буулгасан байдаг. Ер нь л дуугүй байх нь аюулгүй гэсэн ойлголт бараг 70 жилийн турш ноёрхсон байдаг юм. Сонин хэвлэл, ном сэтгүүлийн хуудас бүрт хэвлэл утга зохиолыг хянах газраас зөвшөөрөв гэсэн улаан тамгатай байж байж сая нийгэм нийтэд хүрдэг байж. Тийм ээ, та зөв сонссон. Хэвлэл мэдээлэл, утга зохиол, дуу шүлэг, гэрэл зураг, уран зураг гээд за ер нь олон нийтэд хүрэх бүхнийг үзэл суртлын үүднээс хянаж байсан цаг үе бидний түүхэнд бодитоор оршиж байлаа. Монголын одоо хэвлэл мэдээлэл тэр чигтээ одоо нэг намын одоо тийм мэдэлд буюу нэг намд захирагддаг. А нэг намын одоо бүтцэд багтдаг юм байсан. А тэгэхээр нам бол одоо өөрийн хэвлэл утга зохиол хянах газартай. Энүүгээр дамжуулж одоо бүх одоо тэр хэвлэлд гарч байгаа зүйлийг одоо хянадаг, хянан тогтоосон юм байсан. Нам засгийн бодлоготой зөрчилдөж гэнэ үү? За тэр үед албан ёсоор Монголын түүхийг юу гэж үзэж байсан? За тэр түүхийн одоо чиг баримжаа байна уу үгүй юу гэх зэрэгээр хянадаг, тэгээ засдаг. 1980-ад оны дундуур зөвлөлтөд өрнөсөн өөрчлөн байгуулалтын нөлөөгөөр Монголын хэвлэл мэдээллийн салбар аажмаар нээлттэй болж эхэллээ. Телевизийн салбарт л гэхэд цаг үе залуучууд зэрэг шинэлэг өнгө аястай нэвтрүүлгүүд гарч Монголын радиогоор үндэсний уламжлалаа сэргээн санасан, нэхэн өгүүлсэн шүүмжлэлтэй дуу хоолой сонсогдож эхэлсэн байдаг. Төрийн төв хэвлэл үнэн сонинд ч гэсэн нийгэмд өмнө нь хэлэлцэх нь бүү хэл дурдахыг хориглодог байсан сэдвээр нийтлэл шүүмжүүд хэвлэгдэх болов. Бидний сонгож авсан тэр социализмын зам мухардалд орсон. Мухардалд орсон. Бид бас нарийн ширийнийг мэдэхгүй шүү дээ. А зүгээр юуг их сайн мэднэ вэ гэхээр зүгээр зөвлөлтөд ямар өөрчлөлт болно? Тэр өөрчлөлт Монголд болоод ирдэг, дэлгэрдэг, түгдэг, тархдаг ийм зүй тогтолцоотой үед бид аж төрж ирсэн бидний залуу үе таарсан хэрэг л. 1989 оны 12 сарын 7-нд чиг санаж байна. Үнэн сонин дээр нэг нийтлэл гарсан. Нэг бүтэн нүүр гарсан юм. За тэр нүүрэн дээр бол яг бол тухайн үед одоо тэр намын одоо нэлээд том албан тушаалтнуудыг шүүмжилсэн. Ер нь энэ нийгмийн тогтолцоо маань өөрөө жаахан юм өөрчлөгдөх, шинэчлэх хандлагатай байх ёстой гэсэн ийм одоо юу гарч ирсэн, нийтлэл гарсан юм. Өөрчлөлт байгуулалтын гол давуу тал нь бол одоо үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөг тодорхой хэмжээнд тавьж олгож эхэлсэн учраас урд өмнө бичиж болохгүй байсан, хаалттай байсан сэдвүүд нээлттэй болж эхэлсэн. Мэдээж эхэн үедээ бол бас улс төрийн эр зориг дутсан, болгоомжилсан, сэрэмжилсэн байдал байсан боловч бага багаар одоо энэ байдал харьцангуй чөлөөтэй болж Монголын хэвлэлүүд бол түүхийн цагаан хуудсууд үед тэр социализмын үед ярихад хориотой, ярих хориотой байсан тэр сэдвүүдийг бага багаар нээж эхэлсэн. 1989 оны 1-р сар. Улаанбаатар хотын гудамжинд өөрсдийгөө шинэ үе хэмээн нэрлэсэн хэсэг бүлэг залуус харуу бүрийн цагаар ухуулга хуудас нааж байлаа. Тэрхүү хуудасд бичснээр хүний эрхийн түгээмэл тунхаглалыг ард иргэдэд уншуулахыг шаарджээ. За үүнээс ердөө нэг сарын дараа Бүгд найрамдах Монгол Ард Улсын засгийн газрын төв хэвлэл болох Үнэн сонинд хүний эрхийн түгээмэл тунхаглалыг албан ёсоор нийтэлж хэвлэсэн байдаг. Ингэснээр монголчууд өөрсдийн эдлэх ёстой атлаа эдэлж чадаагүй ирсэн хүн ёсны эрхээ анх удаа нийтээр уншиж мэдэв. Бид бол сонссоноос цааш уншаагүй байхгүй юу? А тэнд хүн гэдэг чинь төрөхөөсөө заяамал ийм ийм хэрэгтэй. Ажил хийх хэрэгтэй, эрүүл мэнд байх хэрэгтэй, эрх чөлөөтэй байх хэрэгтэй, олон үргэлж үзлээ байх, жагсах хэрэгтэй, бүх эрхийг заагаад өгсөн. 1989 оны сүүл үе. Ховд, Эрдэнэт, Улаанбаатар хотуудад нийтийг хамарсан жагсаал цуглаан өрнөлөө. Жагсагчид өөрчлөн байгуулалт шинэ удирдлага шаардж байна. Хүнд суртлын аппаратыг устгая. Ардчилал бидний зорилт. Хэвлийн эрх чөлөө бол ард түмний эрх чөлөө юм гэсэн лоозунгуудыг барьсан байдаг. Энэ бол шинэ хуучны зөрчил юутай гүнзгийрсний нотолгоо. Хонгоон хүлээж байгаа хүнд суртлын систем үхэхтэн үхэр уугаан тавьж байгаагийн бас нэгэн баталгаа байсан. Өөрчлөлт шинэчлэлийн уур амьсгал дунд хэвлэн нийтлэх эрх чөлөө бодитоор мэдрэгдэж эхэллээ. Үүний зэрэгцээ улс орон даяар жагсаал цуглаан давалгаалж Монгол улс олон улсын хэвлэлүүдийн анхаарлын төвд өртлөө. Үүний нэг жишээ нь Америкийн Нью-Йорк Таймс сонин. Энэ сонин Бээжинд суугаа сурвалжлагчаа Улаанбаатар руу илгээж 1990 оны 3 дугаар сард ардчилсан хөдөлгөөний оргил үед Монголын тухай гурван цуврал нийтлэл бичиж хэвлэжээ. Тэдгээр нийтлэлд Монголын засаглал дэх коммунистуудын монопол дууслаа гэсэн гарчигтайгаар нийтэлсэн байдаг. Зөвхөн үүгээр ч зогссонгүй. Олон улсын нэр хүндтэй хэвлэлүүд Монголыг анхаарч эхэлжээ. Америкаас л гэхэд Washington Post сонин, Associated Press агентлаг, Японы Asahi Shimbun, Их Британийн Reuters агентлаг, Financial Times сонин, Францын France Presse агентлаг, Le Monde зэрэг хэвлэл мэдээллийн байгууллагын сурвалжлагчид Бээжингээр дамжин Улаанбаатарыг зорин ирж биднийг сурвалжилжээ. 1990 оны эхний хагас жил өнгөрөхөд Монголд олон намын тогтолцоо бүрдэж, ард олон сүсэг бишрэлийн эрх чөлөөгөө сэргээж, мөн анхны ардчилсан сонгуулиа хийж амжсан байдаг. Энэхүү бүтээлээр бид хэвлэн нийтлэх, үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөө Монголд хэрхэн, яаж, ямар үнээр ирсэн тухай өгүүлэх болно. 90 оны үед чи одоо ингээл ардчилал өөрчлөн байгуулалт шинэчлэлт гээл ингээл сонин хэвлэл дээр хүртэл хуучин бид нарын мэдэхгүй их сайхан сайхан материалууд хэвлэгдэж байсан байхгүй юу. Жишээл одоо ингээл Ванчинболын инженеаш гээл одоо ингээл эртний алдартай зохиолчийн талаар ч гэдэг юм уу те. Ингээл ийм гарч ирсэн. Төрийн дуулыг сэргээв гээл одоо хэдийн үед төрийн дуулыг яаж сэргээсэн. Энэний чинь өмнө бид нар чинь социализмын үед чинь төрийн дуул гэж чинь урдын бэрх дарлалыг устгаж ардын эрх жаргалыг тогтоож гээл шал өөр үгээр дуулдаг гэсэн шүү дээ. Тэгэл тэр хэдийнээс яв гэдэг одоо энэ сан дээр ингээл үлдсэн биш. 1717 сонин бүртгүүлсэн шүү дээ. Бүртгүүлчээд гараагүй бас мэрсэр сонин байдаг юм байна л. Сэтгүүлч Амарсанаагийн ардчилсан хувьсгалын эхний 10 жилийн тухай өгүүлсэн номд Монгол улс 1989 онд хэвлэлийн эрх чөлөөгүй орн байсан бол 1992 онд хэвлэлийн эрх чөлөөтэй статуст хүрч бүс нутагтаа онцгой жишээ болов гэж бичсэн байдаг. Хэцүү байлаа шүү дээ. 91 2 3 он энэ тэр чинь бол одоо ер нь яандаа гэхээр дэлгүүрт одоо талх боов энэ тэр ховор тэгээ лаа энэ тэр чи одоо ерөөсөө их ховор байсан шүү дээ. Эдийн засаг хөрсөн дээрээ буулаа. 1992 он Монголын эдийн засгийн хувьд хамгийн хүнд хэцүү жил байлаа. Зөвлөлт холбоот улсаас үзүүлдэг зээл тусламж бүрэн зогсож, материал түүхий эд сэлбэг хэрэгслийн хангамж тасалдсан, улсаас үзүүлдэг татаасгүй болсон зэргээс шалтгаалан үйлдвэр аж ахуйн газрууд бүгд ээлж дараалан дампуурлаа. Аливаа нэгэн шинэчлэлд бол хүн бол бэлэн биш байдаг юм байна лээ. Тийм ээ. Тэр дундаа нийгмийн тогтолцоо өөрчлөгдөх шинэчлэл бол хүн болгонд одоо тусдаг юм байна лээ. Яг өөрөө өөрийнхөө амьдралыг одоо ингээ авч явах ийм зам мөр бидний өмнө ирнэ гэдэг үнэхээр төсөөлөөгүй явж. Үнэхээр төсөөлөөгүй. Ингээд ерөөсөө айл гэрийн амьдралаас эхлүүлээд улс орны эдийн засагт бол маш хүнд туссан. Хүнд туссан. За тэгээд одоо тэр үеэр ч одоо бид нар хэзээ ч зүүдэлж байгаагүй картын бараа одоо оочирлох хэрэгтэй болсон. За ер нь бол Монгол улс өөрөө маш хүнд үе байсан шүү дээ. Тэр бол тухайн үед бол одоо цаасны хомсдолд орсон. Нэгдүгээр цаасны хомсдолд орсон. Хоёрдугаарт бол ганцхан хэвлэх үйлдвэртэй. Сүхбаатар гэдэг одоо улсын хэвлэх үйлдвэртэй энэ чөлөөт хэвлэх төсөл Монголд хэрэгжиж байгаа юм байна Тэ? Тэгээ энэ төсөл нь одоо 3 жилийн хугацаатай юм байна. За энэ төсөл бол одоо энэ Монголд одоо ингээд энэ бие даасан араб цус хэвлэлийг хөгжүүлэхэд зориулагдаж байгаа. Хоёр улсын засгийн газрын хооронд хэрэгжих ийм том төсөл юм байна. За Монгол улс засгийн газрын зүгээс одоо байрыг хангах юм байна. За бусд одоо энэ санхүүжилтийг одоо тэр ноу хауг нь одоо Данийн цэцэг зүйн сургуулиас хийх юм байна. За тэгээд Монголын баг энийг хийх юм байна гээд энийг ойлгож одоо мэдэж тэ. А ер нь бол очир отгоо Монгол чөлөөт ардчилсан сэтгүүл зүй бий болоход бас нөлөө үзүүлсэн одоо улс төрчийн нэг. Монголын ардчлалын хөгжилд олсон томоохон амжилтын нэг бол чөлөөт хэвлэлийн хөгжил, чөлөөт хэвлэлтэй болсон явдал юм байгаа юм. Тэгэхээр ер нь Монголын чөлөөт хэвлэлийг хөгжүүлэхэд энэ Дани улсын засгийн газрын төсөл их чухал хувь нэмэр болсон, их чухал ач холбогдолтой төсөл болсон. 1994 оны 1-р сар. Хэвлэлийн хүрээлэн болон сонин хэвлэх үйлдвэрийн барилгын ажил эхэлжээ. Гэвч энэ үед эдийн засаг элгээрээ хэвтэж дэлгүүрийн лангуу хоосорсон тийм л цаг үе. Барилга байшин барих нь бүү хэл ард иргэдийн амжиргаа эхний сорилт болсон цаг байлаа. Тиймээс энэ бүтээн байгуулалт төдийлөн дардан байсангүй. Энэ зуур хэвлэлийн хүрээлэнгийн анхны ажилтнууд зохиолчдын эвлэлийн бяцхан өрөөг түрээслэн ажлаа эхлүүлжээ. Төслийн бол гол зорилго бол юу шүү дээ? Энэ Монголд одоо шинээр дөнгөж шинээр бий болсон энэ одоо ардчилсан тогтолцоо. Одоо 90 онд бий болсон ардчилсан тогтолцоо. Тэгээд энэ ардчилсан тогтолцоо энэ ололт амжилтыг бэхжүүлэх ийм зорилготой байсан. Энэ зорилттой бол одоо энэ төсөл маш амжилттай хэрэгжүүлсэн. 1990-ад оны эхний хагаст чөлөөт хэвлэл гэдэг нь Монголын сэтгүүлчдийн хувьд утга агуулгыг нь хараахан ойлгоогүй үг төдийхөн үе байлаа. Хэн хүссэн нь юу ч бичиж болно гэж ойлгож байсан тухайн үед баримт, хариуцлага, ёс зүйн хэм хэмжээ алдагдсан үе байлаа. Хэвлэлийн хүрээлэн бол Монголын сэтгүүлчдийн одоо тэр ур чадварыг дээшлүүлэх. За энэ өрнөдийн сэтгүүл зүйн одоо онолыг одоо Монголын хөрсөнд суурилуулах тий. Энэ ажлыг бол одоо гардан хийсэн. Одоо энэ хийхдээ бол Дани сэтгүүл зүйн өндөр одоо тийм мэргэжлийн багш нарыг урьж. За зөвхөн Дани биш. Бас ингээ Герман, Америк тий Сингапур гэдэг ингээд олон орны одоо өндөр мэргэжилтэй багш нарыг авчирч Монголын сэтгүүлчдийн ур чадварыг бол одоо дээшлүүлж гисэн. Сэтгүүлчдийн мэргэжил дээшлүүлэх хэрэгцээ энэ үед маш өндөр байсан юм. Иймээс хэвлэлийн хүрээлэн анхны сургалтаа 1994 оны 8 дугаар сарын 15-нд зохион байгуулжээ. Энэхүү сургалт мэдээ мэдээлэл хаанаас хэнд гэсэн сэдвийн хүрээнд явагджээ. 5W 1H хэмээх ойлголтыг Монголын сэтгүүлчид чухам энэ үеэр л анх удаа сонссон юм. Хорын дээд сургуульд сурсан юм бол сэтгүүлчид бол намын дайчин туслагчид. Тэгсэн чинь шал өөр юм байна. Үгүй юм байна. Түүнээс гадна бичсэн юмдаа бол одоо яг өөрийн хувийн дүгнэлт хийдэг байсан. Тэгсэн чинь тэгэх ёсгүй юм байна. Яагаад гэвэл сэтгүүлч бол болсон явдлыг л бүрэн бичээд тэрнийг энэ чинь ийм юм байна гэдэг дүгнэлтийг уншигчид унших өөрсдөө өгөх тийм бололцоотой байх ёстой юм байна. Тиймэрхүү юмнуудыг анх удаа сонссон. Удаах сургалтыг сонгуулийн сурталчилгаа ба хэвлэл мэдээлэл гэсэн сэдвээр зохион байгуулж Америкийн нэгдсэн улсын Аризонагийн их сургуулийн багш Форд Буркхард хичээл заасан байдаг. Ардчилсан сонгуулийг сурвалжлах туршлагагүй монгол сэтгүүлчдэд энэ бол үнэхээр нүд чихнээсэн сургалтын агуулга байсан юм. Дээрх баримт юуг өгүүлж байна вэ? Ардчилсан өөрчлөлтийн эхний жилүүдэд Монголын сэтгүүлчдэд шинэ орчин нөхцөлд ажиллах, мэргэжлийн мэдлэг чадвараа дээшлүүлэх орон зай үнэхээр бага байлаа. Ихэнх нь хэвлэл мэдээллийн байгууллагад ажиллаж алдаж оноогоо суралцаж байсан үе. Тухайн үед сэтгүүл зүй бол тодорхой арга барил, хэм хэмжээнд захирагддаг мэргэжил биш. Бичих авьяастай хэн бүхний хийж чадах зүйл гэх ойлголт нийтлэг байсан юм. Одоо сэтгүүл зүйн анхны дээд курст уригдаад өөрийн практик туршлагаасаа хуваалцах нэг семинарыг удирдаж байсан. Яг тэр хичээл дээр анхны одоо оюутнуудын хийсэн 20 ярилцлагыг нэг бүрчлэн одоо хэлэлцүүлээд ярилцлага улам илүү боловсронгуй болгоход одоо юуг анхаарах ёстой гэдгийг болж игэл тэр боломжийг өөрсдөөр нь хэлүүлдэг ийм зарчмаар, ийм дүрмээр явна шүү гэдгээ анхнаасаа багш нар тохирсон байсан болохоор энэ их тийм гүн гайхалтай сэтгэгдэл төрүүлсэн. Миний анхны давлт бол. Непал руу явсан. Непалийн хэвлэлийн хүрээлэн ингээд. Тэнд болох тэр бас нэг ийм бас нэг жилийн өглөөний ийм курс байсан байхгүй. Бүтэн жил явдаг. Өглөө нэг 2хан цаг явдаг нэг курс байсан. Тэгээд би бас бодож байгаад ер нь дан богино сургалтын хажуугаар бас ийм даацтай сургалт хийх ёстой байна гээд бодоод тэгээд тэрийг энд чи ирээд одоо энэ саналаа дайныханд хэлээд тэгээд бид нарт хөтөлбөр боловсруулаад манай оюун геологч бид нар өөрсдөө сууж байгаад тэгээд бид нар энэ сэтгүүл зүйн дээд курсыг дипломоо курсыг бас анх гаргаж ирсэн. Улс орон даяарх өөрчлөлт шинэчлэлтийн жилүүдийн дөнгөж эхний хагас талдаа орж байлаа. Үзэл сурталчсан, хатуу хяналттай мэдээллийн урсгал дахь он жилүүд ард үлдсэн хэдий ч мэдэх, үзэх, сонсохын өлсгөлөн үргэлжилж байсан энэ цаг үед Венесуэлийн 176 ангид халтар царайт хэмээх савангийн дуурь улс орныг эзгэнж байсныг санах хүн бишгүй олон. Жижи Занкетта, Адольфо Кубас нарын тоглосон Халтар царайт киног төлөвлөж байна. Би тэр үед нөгөө телевизийн програмын захиргааны дарга байсан байхгүй. Тэгээ бүр ингээд хуучин коммунист үзэл суртал гээд бүр телевизэд гарах киногүй болцсон. Нөгөө хуучин байгаа кинонуудаа гаргахаар зэрэг дандаа л нөгөө хуучны л нөгөө үзэл суртлын тийм кинонууд байгаа шүү дээ. Тэгээд нэг өдөр нөгөө километр бүрд гээд Болгарын нөгөө олон ангитай тийм нөгөө цуврал байхаар нь тэрийг ингээд сониндод зарлачихсан байхгүй юу. Тэгээд зарлачихсан байж байсан чинь нэг өдөр Болгарын элчин сайдын яамнаас бичиг ирсэн. Уучлаарай, энэ коммунист одоо үзэл суртлыг сурталчилсан ийм кино гаргахыг хүсэхгүй, одоо гаргахыг яана бид нар одоо татгалзаж байна, манай хүсэлтийг хүлээж авна уу гэсэн тийм албан бичиг ирсэн байхгүй. Тэгээд тэрийг өөрчилж ирсэн. Савангийн дуурь гэдэг маань ямар учиртай юм гэхээр дээр үед одоо ийм олон цуврал киноны дундуур саван рекламддаг байсан учраас хүмүүс савангийн дуурь гээд нэрлэчихсэн байна. Discope Asia гэдэг нөгөө тийм яармаг болдгийг. Тэр яармаг руу одоо намайг явуулсан байхгүй юу. Чи Venevision гэсэн тийм хаяг нүдэнд харагдахаар нь яваад очихгүй юу. Тэгээ орсон чинь ороод тэгээд тэд нартай ингээд ярьсан чинь хаанаас ирсэн өө Монгол зонгол гэсэн чинь тэд нар ингээд харснаа гэж шүү дээ. Ингээд ойдолтой ингээд нөгөө газрын зураг тавьчихсан. Тэгсэн чинь тэр газрын зураг дээр нэг өөрсдийнхөө кино газар гарсан юунуудыг ингээд улаан жижигхэн улаан юу тавь туг тавиад тэмдэглэсэн байсан чинь тэр ерөөсөө ингээд Азид ерөөсөө тэр тэдний кинонууд гараагүй байгаа байхгүй. Энэ киног үндэсний телевизээр гаргах үед Улаанбаатар хот, аймаг, сумын төвүүдийн гудамж огт хүнгүй болдог байлаа. Халтар цариатыг бас оруулж лээсэн л да судалгааныхаа ажил жишээ болгож, яагаад гэхээр ер нь улс үндэстэн болгонд нэг тийм үзэгдэл байдгийн байна. Одоо нөгөө гудамжийг шүүрдэгч гэдэг гэж нэрлэдэг. За тэр нь юу гэхээр гудамжинд одоо ямар ч хүн байхгүй болтол хоосорч хэвлэл мэдээллийн хэрэгслээр гарч байгаа ямар нэгэн агуулга дээр нийгэм даяараа төвлөрдөг. Хожим киноны одод Монголд ирсэн нь мөн л монголчуудын нүд чихийг дэлдийлгэсэн хэрэг болсон юм. Ард түмэнтэй уулзалт хийсэн. Энэ одоо миний төсөөлснөөр бол 95 6 оны шиг санагдаж байна. Тэгэхээр ард түмэнд тэр нэг кино нь хүртсэн учраас хүмүүс маш их далайцтай одоо хүлээж авч энэ тэнд уулзалт хийхэд одоо бараг л нэг супер од яваа юм шиг л дагаж <laughs> давхиж халтар царайт гэж ингэж байж байсан. Ер нь сонин хэвлэлийн одоо урд өмнө нийтэлдэггүй зүйлд бол хүмүүс бас их хошуурдаг юм байл л. Намрын ургац хураалтын үеэр шүү дээ Жасрал сайдаас хүсэлт ирж ирсэн. Энэ үеэр шүү дээ халтар царайтай төр завсарж өгөөч гэж. Маш их юутай дурсамжтай тийм ээ. Бас тий манайхны бас ингээ соёлд бас нэг хувь нэмэр оруулсан тийм үйл явдал байсан байхгүй юу. Энэ зуур Монголын сэтгүүлчид чөлөөтэй бичих, хэвлэн нийтлэх эрхээ эдлэхийн сацуу сурж мэдэхийг хойш тавиагүй юм. Менежерүүдээс ахуулаад ердийн сэтгүүлчдийг хүртэл ингээ хамардаг. Орон нутгийн сэтгүүлчдийг одоо хамруулах зорилгоор үндэсний хэмжээнд тухайн үед энэ ардчилсан сэтгүүл зүйн ойлголтыг түгээх зорилгоор ардчилал ба сэтгүүл зүй гэсэн маш том төсөл хэрэгжиж байсан. Монголын хэвлэл мэдээллийн түүхэнд болсон анхны бүх сэтгүүлчдэд хүрсэн ийм үйл ажиллагаа. Энэ үйл ажиллагааг ямар байгууллага хийсэн? Хэвлэлийн хүрээлэн. Монголын хэвлэлийн хүрээлэнгийн гол нэг ажлын үр дүн түүхэндээ Монголын хэвлэл мэдээллийн урт хугацааны үе шатад хөдөө орон нутгийн сэтгүүлчдэд бүрэн хүрсэн. 1997 оны 7 дугаар сард хэвлэлийн хүрээлэнгээс Хөвсгөл аймагт зохион байгуулсан сургалтыг телевизийн сэтгүүлч Петр Стайш зохион байгуулжээ. Түүний бичсэн дурсамжийн номонд. Сургалтанд оролцогчдын хувьд тулгарч байсан нэг бэрхшээл бол мэдээний хэлийг сурах явдал байлаа. Баримт мэдээлэхийн оронд гоё чимсэн үг хэрэглэх, уянгийн халил ашиглах зэрэг олон жилийн хуучин уламжлал сэтгүүлчдийн тархинд хэт лав шингэсэн байлаа гэж бичсэн байдаг. Ер нь 1990-ад оны дунд үе гартал Монголд чөлөөт хэвлэлийн тухай ойлголт бүрэн төлөвшөөгүй байсан юм. Ямар нэг сониныг хувь хүн эрхлэн гаргаж байвал тэрнийг чөлөөт хэвлэл гэж үздэг. За, энэ үеийн сэтгүүлчид чөлөөт хэвлэлийн зарчмуудыг сайн ойлгоогүй байсан учраас хүний хувийн амьдралд бүдүүлгээр оролцдог, баримт нотолгоогүй мэдээ мэдээлэл тараадаг, хүн бүтгэн гүжирддэг зэрэгээр сенсац дуулиан тарьж, за ер нь ашиг орлоготой байвал юу ч хамаагүй бичиж нийтэлдэг байж. Чухам энэ үед л хэвлэлийн хүрээлэнгийн сургалтууд мэргэжлийн үйл ажиллагаа, баримт ёс зүйд суурилсан сэтгүүл зүйн арга барилыг зааж сургаж эхэлсэн юм. Мэргэжлийн сэтгүүл зүйн үнэ цэн хэм хэмжээг өөрийн болгосон сэтгүүлчдийн цоо шинэ 90 үе бүрэлдэж бий болоход хэвлэлийн хүрээлэнгийн эдгээр сургалтууд чухал нөлөөтэй. 2000-ад оны ихэнх үеийг шар сонинуудын давалгаа ч гэж ингэж ярьдаг. Яг энэ давалгааны үед бол үе бий болж исэн. Шар хэвлэлүүд бол энэ цаг үед яг хүчээ авч исэн ийм үед бол бидний одоо дээд курсыг төгсөх тэр цаг үетэй давхцаж исэн. За, тэгээд энэ үеийн хэвлэл мэдээллийн үйл явцыг эргээд хараад үзэхлээр зэрэг, за ер нь нэлээн тийм одоо төлөвших шинж маяг руугаа орж исэн тийм үе юм болов уу даа гэж бас бодогдож идэг. 1996 оны 1-р сард Монгол улс 24 цагийн интернетийн сүлжээнд холбогдсон түүхэн өдөр байлаа. Харин хэвлэлийн хүрээлэн үүнээс ердөө 2 сарын дараа буюу сэтгүүлчдэд зориулсан компьютерийн сургалт тогтмол явуулж эхэлсэн юм. Тэр жилийнхээ намар Нэгдсэн үндэстний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн санхүүжилтээр төв орон нутгийн хэвлэл мэдээллийн байгууллагуудыг гадаад мэдээгээр хангах интернет төвийг байгуулав. Ихэнх нь бол мэдээгээ гараар бичээд тэгээд бичээчдээ өгдөг байсан шиг байгаа юм. За, тэгээд бичээч нь бол шивээд одоо их бэлтгэл рүүгээ тэр үеэс яг манай нөгөө чөлөөт хэвлэлийн үйлдвэр эхэлсэн байсан үе шүү дээ. Тэгэхээр чөлөөт хэвлэлийн үйлдвэр рүү авчирч өгөөд одоо гараар бичсэн материалуудаа ихэнх нь тэгээд тэрийг чөлөөт хэвлэлийн санд бол шивээд одоо их бэлтгэлийг хийгээд өргөөд тэгээд сониныг гаргаж өгдөг тийм үе байсан байхгүй ихэнх тохиолдолд. Хамгийн гол нь сэтгүүлчид энэ технологиг ашиглахгүйгээр бол цаашаа одоо боломжгүй байна гэдэг имийг бол хэлсэн. Бид нар чинь одоо ерөөсөө компьютер гэдэг юмыг чинь зөвхөн бүсийн төвийнхаа юун дээр л харж исэн юм байна. Хааяа нэг байгууллагууд дээр хааяа харна. Тэгээд компьютер сургалтанд тэгэл ордог юм байна. Өө нөгөө ийм хулгана гэж яриад байгаа. Одоо хулгана гэж ярьж байгаа. Нөгөө хулганыг яаж хөдлөхийг мэдэхгүй. За тэн дээр юугаа дараарай гэж нөгөө компьютерийн багш тэгэхээр нөгөөх нь хань хамаагүй яваад нөгөөдөхөө нөгөө яг сумаа аваачиж чадахгүй сандраал ингэдэг л байлаа. Анх л одоо компьютертэй харьцаж байгаа одоо сургалтанд сууж байгаа тэр байсан байхгүй юу. Саяхан л бид чинь үзэгнээс өөр жадгүй, цааснаас өөр бамбаагүй байсан даа хэмээн тухайн үеийн сургалтанд оролцож байсан сэтгүүлчид сэтгэл хөдлөн бичиж байлаа. За, одоо сэтгүүлчдээс бол Цэрэнжав сэтгүүлчид бол тэр үед маш их ирж тэр интернет кабинетэд суудаг байсан. Бүр ерөөсөө ингээл хичээлгүй л байвал орж ирээл ерөөсөө мань хүн аягүй их юм үздэг, интернет үзээл суугаад идэг. Өнөөдөр сонирхох шиг санагдаж байна. Тэгээ Энэрэл байх аа. Энэрэл бас нэлээн орж ирж одоо үйлчилдэг байсан. Яг тэр үед Энэрэл бол төгссөн залуухан хүн байсан л даа. Тэгээд сониныхоо нөгөө нэг гадаад мэдээнүүдийг голчлон бас интернетээс ашигладаг. Тийм үе нь бол байсан. Олон улсын мэдээ бэлдэнэ гэхээр интернетийн холболт байхгүй. Манай сонин уул нь бол тухайн үеийн хамгийн том сонин, хамгийн чадaltaй сонин. Гэхдээ яг интернет холболт яг бид нар ингээ хөл дээрээ тогтох гээд 99 оны 1 сарын 1-ээс манайхан бие дааж тий одоо өдрийн сонингоо байгуулад ажиллаж исэн. За тэгэнгүүт бас л нэм шилжилтийн үе байсан юм шиг байгаа. Тэгээд хэвлэлийн хүрээлэн лөө байнга ирнэ. Аз болоход хэвлэлийн хүрээлэн манай өдрийн сонинтой ойрхон. Тэгээд өглөөний хурал одоо коллегийн хурал тараал 10:30 гээл би ерөөсөө нэг албатай юм шиг хэвлэлийн хүрээлэнгийн ажилтан шиг энд ирээд нэг өдөр үд дунд болтол суудаг байлаа. Сэтгүүлчдийн ажил шинэ эринд шилжих эхлэл ийнхүү тавигдсан юм. Хэвлэл нийтлэх эрх чөлөө бидэнд гэнэт ирсэн ч чөлөөт хэвлэлийн тогтолцоо хараахан бүрдээгүй энэ адармаатай үе 1990-ад оныг дуустал үргэлжилсэн байдаг. Шилжилтийн хүнд үеийг нийгмээрээ туулж, засгийн газраа огцруулж, төр улс төрийн зүтгэлтэн. Санжаасүрэнгийн зоригийн аймыг учир битүүлгээр хөнөөсөн хэрэг гарч тамсаг бүлэгт газрын тос оргилж эдийн засагт үүр хаяарч ирсэн гээд олон олон үйл явдал өрнөсөн он жилүүд хөвөрч байж. 1998 оны 8 дугаар сард Улсын хурлын гишүүн Бат-Үүлийн санаачилсан хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хууль батлагдлаа. Ердөө дөрвөн зүйлтэй нэг нүрт багтсан энэ хуулийн ачаар төр хэвлэл мэдээллийн хэрэгсэл эзэмших эрхээсээ татгалзаж шинэ үеийн шанг татсан байдаг. Хэвлэлийн хуулийг батлахын тулд бид нар жишээлбэл Данийн одоо яг өнөөгийн манай төслийн менежер ажиллаж байгаа, ажиллаж исэн Йорген Рингард гэдэг манай менежертэй санаачилгаар бид нар бол Дани улс руу очиж Данийн одоо тийм хэвлэл мэдээллийн нөхцөл байдалтай хуультай танилцж байсан. Тэр үед бол Монгол ардын хусал нам гэж нэртэй одоо Монгол ардын нам бол цөөх байсан улсын хуралд. За ардчилсан нам бол ардчилсан холбоо эвсэл гэдэг нэртэйгээр эвсэл болж ороод улсын хурлд олон байсан. За тэгээд одоо ардчилсан намын талаасаа бол Бат-Үүл, за ардын нам Монгол ардын хусал нам талаасаа бол Очирхүү Ганжин нарын хүмүүс ингэж хамтарч ажлын хэсэг байгуулад тэгээ бид бол одоо тэр бодлогыг дэмжиж мэдээж хэрэг хоёр нам дээрээ бол энэ бодлогыг ярина. Тэгээ хоёулаа ерөөсөө чөлөөт хэвлэл Монголд хэрэгтэй байна гэсэн байдлаар тохиролцоод тэгээ хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хууль гээд маш цөөхөн залтай хуулийг бас гаралцж ирсэн. Үүнтэй зэрэгцэн 1999 онд Данийн олон улсын хөгжлийн агентлагийн санхүүжилт бүхий чөлөөт хэвлэл төсөл дуусгар болж хэвлэлийн хүрээлэн гэх ашигын бус, төрийн бус байгууллага төслийн үйл хэрэг эрхэм зорилгыг үргэлжлүүлэн хэрэгжүүлэх болсон түүхтэй. Хэвлэлийн хүрээлэнгийн хувьд төслүүд ингээд дуусаад олон улсын санхүүжилт байхгүй болсон. Той зэрэгцээд 90-ад онд Монголыг сонирхож одоо их олноороо орж ирж байсан олон улсын хөгжлийн агентлаг, олон улсын байгууллагуудын одоо төлөөлөл тэр төслийн санхүүжилт Монголоос бас зэрэгцээд гараад явцгааж исэн. Тэр нь болохоор Балканы орнуудад 2000 оны эхээр буюу одоо нөгөө хуучин Югослав задраад задарсантай холбоотойгоор одоо нөгөө дотоодын зөрчил, дайн, Косовод болсон дайн тий. Тэгээд тэнд одоо шинээр өрнөж исэн тэр шинэчлэлийн үйл явцыг дэмжих ийм үйл явц маш хүчтэй өрнөж исэн учраас Монголд идэвхтэй үйл ажиллагаа явуулж исэн томоохон донор байгууллагууд Балкан руу шилжсэн. Өөрөөр хэлбэл олон улсын нөгөө санхүүгийн дэмжлэг үндсэндээ хэвлэлийн хүрээлэнгийн мөнгө ч дууссан, олон улсын дэмжлэг ч одоо ихэнх нь ингээд Монголоос анхаарал нь гараад явчихсан тийм цаг үе. Санхүүжилтгүй цалин тавих мөнгө бүү хэл сургалтанд ашиглах бичгийн цаасаа хэрхэн худалдан авах билээ гэсэн асуудалтай. Төрөөс нэг ч төгрөгийн дэмжлэг авдаггүй иргэний нийгмийн байгууллага өөрийгөө яаж авч явах вэ гэдэг бодит сорилт анх удаа нүүр тулж байгаа юм. Хэвлэлийн хүрээлэн бол эхний үед бол за намайг ажиллаж байх үед нэг 5 6 байгууллагаас л одоо ханьд санхүүжилт авдаг. Гаднын бас нэг 5 6 байгууллагатай за нөгөө Данида сан энэ тэр гэдгээсээ бас гол санхүүжилт аваад ингээд ажилладаг байсан. 2000 онд бол бас ер нь нэг эхлийн хэмжээнд явж байсан тийм үе. А гэхдээ одоо зарим нэг санхүүжилт бол 2002 он хүртэл үргэлжлээд за 2002 онд очоод яг ингээд тэг зогсолтон дээр очиж исэн. Өөрөөр хэлбэл одоо яг төслийн бүх мөнгө дуусаад а цаашаа яах вэ гэдэг ийм маш юм хүнд асуудал гарч ирж исэн. Гэвч яг энэ үеэс л хэвлэлийн хүрээлэн зөвхөн орчин тогтнох биш, өөрчлөгдөх шийдвэр гаргажээ. Салбарынхаа зорилго алсын харааг шинэчилж, өрсөлдөх чадвараа тодорхойлох судалгааг эхлүүлжээ. Үүний зэрэгцээ хэвлэл мэдээллийн хэрэглэгчийн судалгааг салбартаа анх удаа нэвтрүүлж, үзэгч, сонсогч, уншигчдын зан төлөв, хэрэгцээг системтэйгээр хэмжиж эхэлсэн байдаг. Энэ судалгаа зөвхөн сэтгүүлчдэд бус, реклам олгогч, бизнесийн байгууллагуудад ч гэсэн чиг баримжаа болж хэвлэл мэдээллийн өрсөлдөөнд шинэ хэмжүүрийг бий болгосон юм. Ингэж сургалт, судалгаа, хэвлэлийн бага хурлын индэр нэг нэгээрээ өргөжин хөгжиж хэвлэлийн хүрээлэнг эхлэл төгсгөл бүхий төсөл биш. Салбарын хүчирхэг байгууллага, иргэний нийгмийн хүчтэй төлөөлөл болох эхлэлийг тавьсан юм. Төслийн менежерээр ажиллаж исэн Йорген Рингард энэ одоо нөгөө шилжилтийн үед одоо стратеги төлөвлөгөө боловсруулах, энэ стратеги төлөвлөгөөг боловсруулахад тодорхой хэмжээний одоо санхүүжилт олоход бол зөвлөх үүргээр бол сайн дураараа бас маш их тус болж ирснийг хэлэх хэрэгтэй байх. I think also in the situation where you have a society in transition. Иргэний нийгмийн тухай ойлголт уламжлал Монгол улсад шилжилтийн эхэн үед бараг байгаагүй тул. Олон улсын тусламж үүнийг бий болгоход шийдвэрлэх үүрэг гүйцэтгсэн. Хөгжсөн орнуудын иргэд төрийн бус байгууллагуудаа өөрсдөө дэмждэг тогтолцоог хэдийн бий болгосон байдаг бол Монголд ийм тогтолцоо, соёл уламжлал бүрдээгүй байсан, санхүүгийн эх үүсвэр ч ховор байлаа. Иймээс иргэний нийгмийн тогтолцоо бүрдэхэд гадаадын дэмжлэг зайлшгүй хэрэгтэй байсан юм. Харин ардчилал бэхжихийн хэрээр төр нь иргэний нийгмээ бие даасан чухал салбар гэдгийг хүлээн зөвшөөрч, бодлого болон санхүүгийн орчноор дэмжих шаардлагатай байдаг. 90-ад оны эхэн үеийн олон улсын дэмжлэгээр Монголд иргэний нийгэм бүрэлдэн бий болсон нь түүхэн ач холбогдолтой. Энэ бол Монголын анхны хэвлэлийн бага хурлын танхим. Хэвлэлийн бага хурал гэдэг урдын цагт төрийн байгууллага албан тушаалтан хэвлэлд мэдээлэл өгөх үйл явдал байсан бол хэвлэлийн хүрээлэн анх удаа хэвлэлийн хурлын танхимыг нийтэд нээлттэй хараат бус эндэр болгон хөгжүүлсэн байдаг. 1996 онд нээгдсэн энэ танхим 2000 оны эхэн үе хүртэл улсдаа цорын ганц мэдээллийн төв байлаа. Манай төлөв эрхлэгч энэ мэдээллийн төвийг бол үнэлж маш сайхан үг хэлсэн. Тийм, энэ дээр юу гэхээр за бидний үеийн сэтгүүлчид бол намын төв хороон дээр очиж одоо үүрэг чиглэл авдаг байлаа. Харин одоо Монголд өнөөдөр нийт ард түмний нийгмийн бүх давхаргын үгийг өргөн түмэнд хүргэдэг ийм мэдээллийн төвийг хэвлэлийн хүрээлэн гэдэг энэ байгууллага одоо байгуулсан бол түүхэн гавьяа гэж ингэж хэлж байсан. Одоо энэ Чингис хааны академийн даваа нэмч ирээд хэвлэлийн бага хурлын гэсэн чинь ерөөсөн 4 5 хүн суусан. Эрдэнэтийн Отгонбилэгний хурал хийсэн чинь энэ санд энд хүн дүүрчээд сандал байхгүй болчоод яг өрөөнийхөө сандлуудыг асар тавьсан. Тэгж байж хурал хийсэн. Хэвлэлийн хүрээлэн сэтгүүлчдэд зориулсан сургалтуудаа үргэлжлүүлэхийн сацуу нийтийн мэдээллийн нээлттэй эндэр болжээ. Энд хэн хүссэн нь мэдээлэл өгч, асуудал дэвшүүлж, сэтгүүлчид асуулт асууж, хараат бус яриа өрнөдөг болсон юм. Хэвлэлийн хүрээлэнгийн сургалтаар орж ирсэн барууны сэтгүүл зүйн тухай шинэлэг мэдлэг ойлголтууд танхимын сургалтаар хязгаарлагддаггүй. Олон тооны ном сурах бичиг гарын авлагыг жил бүр эрхлэн гаргадаг юм. Үүний нэг нь Америкийн нэгдсэн улсын Колумбийн их сургуулийн профессор Мэлвин Менчерийн Сэтгүүл зүйн бичлэгийн үндэс гэсэн ном юм. Зөвхөн англи хэл дээр л гэхэд 10 гаруй удаа хэвлэгдсэн энэ номыг Монголд анх удаа Монголын хэвлэлийн хүрээлэнгийн багш нар эрхлэн орчуулан гаргасан байдаг. Энэ бүтээл судлаач, мэргэжлийн сэтгүүлч, мөн оюутнуудад сэтгүүл зүйн суурь гарын авлага болж Монголын сэтгүүл зүйн боловсролд чухал хувь нэмэр оруулсан байдаг. Америкийн элчин сайдын яамны дэмжлэгтэйгээр сэтгүүл зүйн бичлэгийн үндэс номын 5 дахь дэвтрийг одоо яг зөвхөн хүрээлэнгийн баг ажилтнуудын одоо хүчээр орчуулсан байдаг. Энэ ном бий болсноор бид нар одоо өөрсдийн заагаад байгаа орчин цагийн ардчилсан сэтгүүл зүйн одоо сургалтуудыг удирдан явуулахад яг шууд ашиглах ийм бэлэн гарын авлагатай болсон их давуу тал байсан. Тэгээ энэ номыг бол Америкийн элчин сайдын яам 1000% хэвлэсэн шиг санагдаад байна. Бүх хэвлэл мэдээллийн байгууллагуудын редакцуудад тодорхой хэмжээгээр тарааж ирсэн. Сэтгүүл зүйн их дээд сургуулиудад номын санд нь нөхөж байсан. Баримтат гэрэл зурагчин Батзориг агсан цэл залуухан 35 насандаа хожим олон зуун мянган хүний амьдралд нөлөөлөх нэгэн чухал ажлын эхлэлийг тавьж харамсалтайгаар мөнх бусыг үзсэн. Түүхийг иргэнсэхвэл 2001 онд Монгол оронд зудын гамшигын улмаас нийт 5 сая орчим мал хорогдов. Урьд ийм хэмжээний хохирол учирч байгаагүй тул олон улсын байгууллагаас тусламж авахаас өөр аргагүйд хүрчээ. За гэвч зудыг гамшиг гэж тооцох нь бүү хэл гадаад хэлэнд ийм нэршил огт байхгүй. Ингээд зуд бол гамшигт үзэгдэл юм гэдгийг гэрэл зургийн альснаа буулгах хариуцлагатай үүргийг Батзориг даан авсан юм а. 20 гаруй хүний бүрэлдэхүүнтэй багийн үйл хэрэг Ми-8 нисдэг тэрэгний осол гэх харамсалтай тодтголтойгоор түүхэнд үлдсэн ч зорилгоо гүйцэлдүүлж чадсан. Батзориг агсан мянган үгний дайтай гэрэл зургийг үлдээгээд буцсан юм а. Батзориг агсаны талаар бол би бол яг сонин хэвлэлд өөрийнх нь гардаг бүтээлээр нь харж тэр хүнийг хүндэлж явдаг байсан. Тэгээд 98-аас 99 онд хэвлэлийн хүрээлэнд суралцахаар ирэхэд манай фото сэтгүүл зүйг заасан. Тэгэхээр их азтай, их хөгжилтэй хүн байсан. За бүгдээрэнд нь онц тайвна гэж одоо тэгээд их зүгээр л өөрөө хөгжөөн тэгээд өөрөө юу заадаг вэ гэхээр одоо юм фото сэтгүүл зүйн хөгжлийн талаар их сайхан заана. 2001 онд энэ хүн осолд орсон. Тэрнээс өмнө бол Монголын нийгэмд бол одоо маш л их ховор. содон зургуудыг тэр хүн үлдээсэн байгаа. Эфирийн цаг ингээд дуусах гээд байж байсан чинь Батзориг гуай орж ирдэг юм аа. Тэгээ нэг алдартай мундаг зурагчин гэсэн гэл би бас нэг хармаар л байсан. Тэгээд тэр томчууд хоорондоо юм яриад одоо манай Ариуна эгч чинь одоо манай захирал. Тэгээ эд нар ингээд нэг 107.5 2 жилээ болж байна. Ийм сэтгүүл хийх гэж байгаа. Тэгээ та нарыг одоо оруулъя. Сэтгүүл гэдэг бол ерөөсөө манай энэ мэргэжлийн хариуцлагатай редакцуудыг одоо сурвалжламаар байгаа юм аа гэд ингээ ярьж байсан нэг бол би санаж байна л да. Хэвлэл мэдээллийн салбар хөгжихийн хэрээр шинэ асуудал, хэрэгцээ шаардлагууд урган гарч байсан учир хэвлэлийн хүрээлэнгийн ажил ч өргөжиж, сургалт, судалгаа, мэдээлэл харилцааны үйлчилгээнээс гадна бодлогын түвшинд зөвлөх, нөлөөлөх ажлыг идэвхтэй хэрэгжүүлж иржээ. Тухайлбал олон нийтийн радио телевизийн тухай хууль батлагдахын өмнө олон тооны сургалт, хэлэлцүүлэг зохион байгуулж, хууль хэрэгжиж эхлэх үед иргэний нийгмийн идэвхтэй оролцоог хангах ажлыг зохион байгуулж байсан юм. Ганцхан байсан сувгаа байна шүү дээ, тийм ээ. Юу яам гэдэг чинь одоо энийг байна шүү дээ хувьчлах тийм одоо чиг хандлага бол маш их давамгайлж байсан байхгүй юу тэр үед. Одоо өргөн нэвтрүүлэг гэж одоо ийм юу байдаг юм аа. Тэгэхээр бид нар хувьчлахгүй энийгээ өргөн нэвтрүүлэг, олон нийтийн өргөн нэвтрүүлэг болгоё гэж санал тавиад тэндээ нэг ажлын хэсэг байгуулаад тэгээд тухайн үеийн одоо бүх намын дарга нартай уулзаад Очирбат ерөнхийлөгчтэй хүртэл очиж уулзаж ирсэн. За тэгээд байна шүү дээ, тийм ээ, энэ хуулийг лоббидож эхэлсэн. 7 жил лоббидсны эцэстээ шүү дээ, тийм ээ, 2005 онд эвслийн засгийн газар гарч ирж арай хийж энэ хуультай болсон байхгүй юу. Тэгэхээр энэ 20 жилийн хугацаанд бол олон нийтийн радио телевизийн стратеги алсын хараа, ер нь одоо ойрын болон дунд хугацааны төлөвлөгөөнүүд өөрчлөгдөж ирсэн. Өөрчлөгдөхдөө тухайн одоо цаг үеийн нийгмийн шалгуур үзүүлэлт, эдийн засгийн нөхцөл бололцоо, өөрийнхөө одоо үйл ажиллагааны тухайн үеийн одоо бас шалгуур, туршлага, за бас заримдаа одоо хэцүү үеүд ч гэсэн бол тохиолдож ирсэн. Тэгэхээр энэ үедтэй холбогдуулж одоо бас бага багаар өөрчлөгдөж, тэгэхдээ алсын хараагаа одоо чих чухамд байлгаж ирсэн болов уу даа гэж би бол боддог юм аа. Энэ ямар ач холбогдолтой бол үндэсний хэмжээний нийгэмд үйлчилдэг, тодорхой хэмжээнд төрөөс төсвөөс санхүүждэг ийм бүтэц байхгүй болвол бүх телевиз, бүх хэвлэл мэдээллийн хэрэгсэл арилжааны суурьтай болчих юм бол нөгөө нийгмийн оюун санаанд заавал суулгаж өгөх ёстой үндэсний ёс заншил, өв уламжлал, тийм ээ. Тэгээд одоо бусад ийм агуулгууд бол орхигдох юм аюул байдаг учраас яг энэ хуулиар баталгаажуулж өгсөн ганц мэдээллийн байгууллага одоо Монголын үндэсний олон нийтийн радио телевиз шүү дээ. Тийм ч учраас энэ хуулийг батлуулах, хэрэгжүүлэх үйл явцад хэвлэлийн хүрээлэн манлайлан оролцож, олон нийтийн эрх ашигт суурилсан хэвлэл мэдээллийн тогтолцоог бүрдүүлэхэд бодит хувь нэмэр оруулсан юм. Тухайн үед бас Globe International-тай хамтарч ирсэн дэмжигч байгууллага Фридрих Эбертийн сан бол бас эхнээс нь авахуулаад дэмжиж хамтарч ажиллаж байсан. Нэг талаар бол олон нийтийн радио телевиз ер нь яагаад хэрэгтэй, ямар онцлог юм, ямар эрсдэлүүд байдгийг гэх зэрэг мэдлэг ойлголт өгөх, сургалт үйл явдлуудыг бол зохион байгуулж ирсэн. За нөгөө талаар тэр төрийн бус байгууллагуудын одоо чуулган зохион байгуулах замаар төрийн бус байгууллагаас үндэсний зөвлөлд нэр дэвшүүлэх тэр процессыг бол хэвлэлийн хүрээлэн гардан санаачилж зохион байгуулж хэрэгжүүлж ирсэн. Үндэсний олон нийтийн радио телевизийн одоо бусад хэвлэл мэдээлэлд байхгүй дахин давтагдашгүй үнэт баялаг юу вэ гэхээр манай архив юм байгаа юм аа. Тэгэхээр дуу дүрснээ одоо радиогийн 90 гаруй жилийн түүхтэй манай радио өөрөө. За телевиз бол 67 онд байгуулагдсан. За архивлаад одоо бүх зүйлүүд альсан дээр хураад болсноос хойш ер нь нэг 50 гаруй жилийн архив, дуу дүрсний архив манай одоо энэ сан хөмрөгт маань хадгалаастай байгаа юм. Харин нийгмийн тодорхой хэсэг хүрээлэл дунд үе үе нэгэн асуулт дахин дахин сөхөгддөг. Тэр бол энэ байгууллагыг хувьчлах тухай яриа юм. Сүүлийн үед бол одоо юу гэдгийг хамгийн хэрэггүй телевиз, хүн үздэггүй телевиз одоо хувьчлуул таарна гэсэн ийм яриа бол бас сонсогдоол байх юм. Энэ их буруу хандлага гэж боддог. Яагаад? Яагаад гэвэл хэрвээ бусад арилжааны телевизтэй адилхан болчих юм бол, хувьчлагдчих юм бол хэзээ ч одоо үндэсний эрх ашигт онц чухал ач холбогдолтой. Тэгээд өртөг өндөртэй тэр агуулгуудыг бол олон түмэнд арилжааны телевиз бол хүргэхгүй. Хувийнхныг бол одоо тэрэн дээр бол бид нар албадж ингэж хүчилж ийм контент хийх юм бол ерөөсөө бас хэцүү шүү дээ чинь. Тэр болгонд бол зах зээлийн зарчмаараа явдаг. Ийм байдалтай төрийн бодлого Монгол төр гэж байгаа юм бол үндэсний аюулгүй байдал одоо эрх ашиг гэж байгаа юм бол түүнийг илэрхийлдэг, дамжуулдаг суваг бол зайлшгүй байх ёстой. Тэр нь хуулиар хамгаалагдсан Монголын үндэсний олон нийтийн радио телевиз гэж би хувьдаа үздэг. Хэвлэл мэдээллийн судалгаанд онцгой ач холбогдол өгч үйл ажиллагааныхаа салшгүй нэг хэсэг болгон хөгжүүлсээр ирсэн. Нэг талаар хэвлэл мэдээллийн салбарын онцлогийг мэддэг, нөгөө талаар судалгааны шинжлэх ухаанч арга барилыг ягштал баримталж ирсний ачаар хэвлэлийн хүрээлэнгийн судалгааны тайлан эмхэтгэлийг салбартаа төдийгүй бизнесийн болон олон улсын байгууллагууд байнга авч ашигладаг мэргэжлийн эх сурвалж болсныг дурдах хэрэгтэй. Гэвч судалгаа мэдээллийн ач холбогдлыг үл ойшоох, эсэргүүцэх хүмүүс ч цөөнгүй байжээ. Хувь хүний үзмжээр биш те, яг тоолж болох тэр объектив шинж чанараар хэвлэл мэдээллийн хэрэгслийг ангилж тоолж баримтжуулж эхэлсэн одоо хамгийн анхны судалгаа бөгөөд эндээс эхлээд яг 99 оноос хойш Монгол тухайн үед бол хууль зүйн яамны бүртгэлтэй 1200 орчим хэвлэл мэдээллийн хэрэгсэл байна гэж яхад бол манай одоо яг тухайн үед тоолсон яг бодитоор бүр ингээд тоолж үзээд жагсаагаад гаргасан тэр жагсаалтын дагуу бол 150 орчим хэвлэл мэдээллийн хэрэгсэл байна гэдэг тоол гарч ирсэн. 1990-ад оноос хойш хэвлэлийн хүрээлэнд хадгалж хамгаалж ирсэн салбарын хөгжлийн баримт судалгаа шинжилгээний үнэтэй эх сурвалж бол ховордсон сонин хэвлэлийн түүхэн архив юм. Олон нийтийн хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр хийсэн нэгэн чухал ажил бол 2006 онд Их Британийн төв номын сан Элизабет Розынг сангийн дэмжлэгтэйгээр хэрэгжүүлсэн төсөл байлаа. Энэ төслийн хүрээнд сонины архивыг дижитал системд шилжүүлж 41 нэрийн 40 мянга гаруй сониныг цахим хэлбэрт оруулжээ. Тэгээ сонингоо бол ер нь тэгээд жил жилээр нь ингээд одоо 26 он, 25 он, 23 он гэл те дандаа ингээд жилээр нь ингэж архивлж байгаа. Хэвлэлийн хүрээлэн сэтгүүл зүйн боловсролын салбарт өөрийн ул мөр үнэтэй хувь нэмрийг оруулсан. Энэ ажлын хүрээнд дадлага давамгайлсан сургалтын арга барилд суурилсан цоо шинэ хөтөлбөрийг нэвтрүүлсэн юм. Эхний 3 билүү 4 ангийг бүр тэтгэлэгтэйгээр сургасан юм. Тэр азтай юмд одоо би сурч ирсэн. Юу гэхээр би Эрдэнэт үйлдвэрт ажиллаж байсан гэж ярьсан тий. 99-ээс 98 онд бол үйлдвэрээсээ цалингаа аваад энэ дээрээ тэтгэлэг аваад сурсан. Их өвөрмөц байдлаар сургалтын үйл ажиллагааг бол явуулж ирсэн. Тэр нь бол юу гэхээр 7 5 6-аас дээш багш нар бүгд орж ирээд бол ингэж эгэнт суучаад тэгээ хичээлийг заадаг. Тэгээ нэг багш хичээлээ заагаад дуусгаад дараагийн багш одоо босоод хичээл зааж явах жишээний багш нар өөр өөрсдөөсөө суралцдаг, оюутнууддаа сургадаг тийм одоо өвөрмөц хэлбэрээр бол бид нар сурч ирсэн юм аа. Практик давамгайлсан энэ сургалт бол бидний хувьд бол маш их тийм үр өгөөжийг өгсөн, маш сайн сургалтыг бий болгож ирсэн гэж ингэж харж байдаг. Манайхаас төгсөөд гарсан одоо тэр дээд курсын оюутнуудыг сонингууд бол их булаацалдаж авдаг телевизүүд энэ тэр. Тэгээд очисон хойно нь бол пөөх 13-аар бичдэг юм байна тэр гайхажсэн тийм юмнууд энэ тэр нэлээ хэлдэг байсан надаа. Тийм танд баярласан шүү гэж хэлсэн улсууд бол байдаг. Сэтгүүл зүйн мэргэжлийн түвшин мэдээллийн чанарыг сайжруулахын тулд суурь сэтгүүл зүйн арга барилыг түгээн дэлгэрүүлэхээс гадна тодорхой салбарын асуудлаар гүнзгий мэдлэг бүхий мэргэсэн сэтгүүлчдийг олноор сургах ёстой гэж үзэж хэвлэлийн хүрээлэн энэ чиглэлээр тууштай ажиллаж эхэлсэн байдаг. Жишээлбэл, хүүхдийн асуудлаар бичиж нийтлэхэд шаардлагатай мэргэжлийн нарийн мэдлэг, ёс зүйн хэм хэмжээг эрхэм болгосон сэтгүүлчдийг бэлтгэх зорилгоор Хүүхэд сэтгүүлч клубыг 2008 онд байгуулжээ. За, хүүхдийн талаар бид бүхэн яаж мэдээлэх ёстой, юун дээр анхаарах ёстой юм. Хэдийгээр хууль дүрмэнд өнөөдөр хүүхдээс шууд яриа авч болохгүй болохыг хориглосон байдаг хэрнээ тухайн үеийн сэтгүүлч нар өнөөдөр яг тэрийг мэддэг байсан уу, үгүй байсан уу гэдгийг яг энэ тэр Монголын хэвлэлийн хүрээлэн сэтгүүлч коллеж л ер нь яг энэ тэр клубээр дамжуулаад хүүхдийн асуудал дээр бид онцгой мэдрэг ажиллах ёстой шүү гэдэг энэ нэг бас мессежийг өгсөн болов уу гэж боддог. Тэгээд цаашдаа эдийн засгийн сэтгүүлчдийн клуб, за тэгэл байгаль орчин сэтгүүлчдийн клубыг бас нэрлэж болно. Хүүхдийн хөдөлмөр, хамгаалал, эрүүл мэнд, эрхийн зөрчил гэх мэт эмзэг сэдвийг хариуцлагатайгаар сурвалжлах сургалт, аялал, уулзалт хэлэлцүүлэг, шилдэг бүтээлийн уралдаан зэргийг түншлэгч байгууллагуудынхаа дэмжлэгтэйгээр зохион байгуулж эхэлсэн байна. Тухайн үедээ яг өнөөдөр бас яг ирээдүйгээ харсан ийм зөв үйлдлүүд, зөв эхлэлүүд байсан гэж боддог. За, сүүлийн үед бас яг эрүүл мэндийн сэтгүүлчдийн клуб, эрүүл мэндээр бичдэг, дагнаж бичдэг сэтгүүлч нар бас. нэмэгдэж байгаа юм шиг хандлага харагдаж билээ. Гэхдээ ямар ч байсан анхны давалгааг бол хэвлэлийн хүрээлэн сэтгүүлч дээд сургууль коллеж бол үүсгэсэн гэж би бол боддог. Шинэ мянганы эхний 10 жил өнгөрөхөд Монгол улсын эдийн засаг эрчимтэй тэлж, нийгмийн амьдралд уул уурхай, банк санхүү, хөрөнгийн зах зээлийн тухай мэдээллийн хэрэгцээ улам бүр өссөн юм. Иймээс хэвлэлийн хүрээлэн эдийн засгийн сэтгүүлчдийн өөрчлөгч клубыг байгуулж, уул уурхай эдийн засгийн сэтгүүлчдийг урт хугацаанд мэргэшүүлж эхэлжээ. Мөн тухайн жилд байгаль орчны сэтгүүлчдийн ногоон дэлхий клуб байгуулагдав. Ингэснээр байгаль орчны сэтгүүл зүйн талаар системтэй олон улсын жишиг практик сургалтыг сэтгүүлчдэд зааж эхэлжээ. Маш олон одоо сургалтуудад хамрагдахаас гадна хэвлэлийн хүрээлэнгийн байгаль орчны сэтгүүлчдийн клубт бол гишүүнээр байсан. Тэр үед байгаль орчны шилдэг бүтээлийн одоо уралдаанд бас тухайн үед оролцож исэн. Ингэж оролцохдоо цэвэрлэх байгууламж хэмээх одоо цуврал бүтээлээрээ байгаль орчны шилдэг бүтээлийн шагналыг тухайн үед авч исэн. Яаралтай гарч ир. Ард түмнийг хагарч болохгүй. Сонгуулийн дүнг хүлээн зөвшөөрөөгүй намуудын дэмжигчдийн цуглаан удалгүй эмх замбраагүй үймээн болон хувирлаа. Улс төрийн хурцадмал байдал хүчирхийлэл болж Монгол Ардын хувьсгалт намын төв байр галд шатаж 5 хүний амь эрсдэв. Үүссэн нөхцөл байдлын улмаас ерөнхийлөгч бүрэн эрхийнхээ хүрээнд Монгол улсад анх удаа 3 хоногийн онц байдал зарлажээ. Ерөнхийдөө 7 сарын 1 бол биш үү, тийм ээ? Манай ардчиллын түүхэнд бол болсон одоо хамгийн том зөрчилдөөнтэй үйл явдал шүү дээ, тийм ээ. За тэгээд тэр үед бол шүү дээ, тийм ээ, нөгөө онц байдал тогтоогоод тэгээд онц байдлын үеэр бол үндэсний телевиз шүү дээ, тийм ээ. Ганцхан тэрийг л ажиллуулаад бусад телевизүүдийг хаах тийм шийдвэр гарсан байхгүй юу. Тэгээд тэнд нь шүү дээ, онцгой комиссийн штаб тэнд нь ингээд очиж ингээ ажилладаг. Энэ үйл явц эхэлж явах үед бол манай одоо Eagle телевиз те, ялангуяа Eagle телевиз бол шүү дээ, энийг мэдээлж сурвалжлахад бол маш их одоо өндөр үүрэг гүйцэтгэсэн. Ардчиллын юу гэдгийг дээр нь дээвэр дээр нэг камера байрлуулсан. За бус тэндээс бол ингээд харахад биш үү, бүх нөгөө юунд ингээ харагдаж байгаа байхгүй тэнд юу болж байгаа вэ гэдэг нь яг харагдаж байгаа юм. Манай өдөр тутмын сониныхан бол өнөөдөр сонин тэр чигээрээ л ажиллаж байсан. Өдрийн сониныхан бусад юмнууд гамма агентлаг гэдэг. Сүүлд нь үзэсгэлэн гаргахад бол гамма агентлаг бол нэлээд сайн дагнаж баримтат зураг авсан юм. За тэр үед бол бас айхтар юм болсон юм. Тийм ээ, манай сэтгүүлчид бол биш үү, тийм ээ, гэмтсэн тохиолдлууд байгаа. Тэгээ одоо фото зурагч энэ тэр маань бүр юундаа тий Бямбачир маань нөгөө бүр ингээ тархинд аягүй хүнд гэмтэл авсан. Зөвхөн сэтгүүлчид биш, тэр байтугай манай цагдаагийнхан хүртэл ерөөсөө нийгмээрээ бид нар биш үү, тийм ээ, ийм явдал тохиолдвол яах вэ гэдэг ямар ч тийм бэлтгэл урьдчилсан тийм бэлтгэл байхгүй байсан байхгүй. Онц байдал хэрэгжсэн энэ хугацаанд Монголын үндэсний радио телевизээс бусад бүх хэвлэл мэдээллийн хэрэгслийн үйл ажиллагааг түр зогсоолоо. Хэвлэлүүд хаалттай байсан тэр 3 хоногт News Цэг мн сайт үйл явдлын өрнөлийг тасралтгүй мэдээлсээр байлаа. Globe International төвийн хийсэн 7 дугаар сарын 1 хэвлэл мэдээллийн мониторингоос харахад онц байдлын үеэр Монголын үндэсний олон нийтийн телевизээр цацагдсан эх сурвалжийн 51.1% нь төрийн болон засгийн газрын албан төлөөлөгчд байж, иргэд 4.1%, төрийн бус байгууллагын төлөөлөл 3.2%, харин шинжээч ажиглагч ердөө 0.1%-ийг эзэлсэн байна. Онц байдлын тэр өдрүүд Монголын хэвлэл мэдээллийн орчинд эрх чөлөө, хяналт, эх сурвалжийн тэнцвэрийн тухай асуултыг дахин сөхөж тавьсан түгшүүрт мөч байлаа. 2008 оны байдлаар мэдээллийн сайтын тоо 10 гаруй байсан ч эдгээрээс сэтгүүл зүйн үйл ажиллагааг тогтмол редакцийн бүтэц зохион байгуулалттайгаар явуулж байсан нь хуруу дарам цөөхөн байлаа. Харин хэвлэлийн хүрээлэнгийн судалгаагаар энэ тоо 5 жилийн дараа 60 гаруй болж нэмэгдсэнийг харж байна. Энэ нь цахим сэтгүүл зүй Монголын хэвлэл мэдээллийн салбарт нөлөөлж эхэлснийг харуулдаг. Монголын хэвлэлийн эрх чөлөө хил хязгааргүй сурвалжлагчид олон улсын байгууллагын индексээр. 2015 онд 180 гаруй улс орноос 54-р байрт жагсаж байсан ч дараа жилүүдэд буурч эхэлсэн байдаг. Энэ цаг үед хэвлэлийн хүрээлэн сургалт судалгаагаа үргэлжлүүлж ардчилсан сэтгүүл зүйн зарчмуудыг бататгахад анхаарч байлаа. Үүний нэг нь хил хязгааргүй сурвалжлагчид олон улсын байгууллагатай хамтарч Монголын хэвлэл мэдээллийн хэрэгслийн эзэмшлийн мониторингийг хийж хэвлэлийг хэн хянаж байгааг задлан шинжилсэн судалгааны мэдээллийг олон нийтэд танилцуулжээ. 2015 оны эхээр Монголд нэгэн шинэ институт бий болов. Хэвлэл мэдээллийн зөвлөл. Энэ бол хэвлэмэл, цахим, радио телевизийн салбарыг хамарсан хараат бус өөрийн зохицуулалтын байгууллага юм. Энэ нь төрөөс бус, шүүхээс бус, харин салбар өөрөө өөрийгөө хянах, ёс зүйн хэм хэмжээгээ хамгаалах тогтолцоо юм. Хэвлэл мэдээллийн байгууллага сэтгүүлчдийг мэргэжлийн стандарт мөрдөхөд нь дэмжиж, иргэдийн ёс зүйн зөрчлийн талаарх гомдлыг үнэ төлбөргүй шударгаар хэлэлцэх механизм анх удаа институцийн хэлбэртэй болж байгаа нь энэ. Ийм байгууллага байх ёстой гэдгийг бол олон жил сэтгүүл зүй хэвлэл мэдээллийн салбарынхан ярьж ирсэн, бараг байгуулж ирсэн. А гэхдээ яг бодит ажил болох тэр үйл явц бол 2013 оноос эхэлсэн гэж хэлж болох байх. Яагаад гэхээр 2013 онд Deutsche Welle-гийн дэмжлэгтэйгээр хэвлэл мэдээллийн салбарын одоо 10 хэдэн төлөөлөл Германд одоо аялал хийгээд Германы хэвлэл мэдээллийн өөрийн зохицуулалтын үйл ажиллагаатайгаанаас суралцах, туршлага судлах ийм аялал зохион байгуулсан байдаг. Тэгээд энэ аялалд оролцсон одоо бүлэг хүмүүс маань Монголд буцаж ирээд 13 оны сүүлээр бол одоо хэвлэл мэдээллийн салбарт ийм ёс зүйн одоо өөрийн зохицуулалтын байгууллагыг бий болгоё гэдэг санал санаачлаг гаргаад, за тэгээд 13 оны сүүлээс эхлээд ер нь Медиа Council Club гэх одоо ийм сайн дурын нэгдэл бий болгосон байдаг. За тэгээд 7 хоног болгоны 3 дахь өдөр хэвлэлийн хүрээлэн дээр гол төлөв эхний үедээ бол ер нь хэвлэлийн хүрээлэн дээр цуглардаг байсан. Энэ байгууллага гэнэт бий болоогүй. Хэвлэлийн хүрээлэнгийн манлайллаар Медиа Council Club байгуулагдаж ёс зүй, мэргэжлийн хэм хэмжээ, хэвлэл мэдээллийн эрх зүй, өөрийн зохицуулалтын талаар тогтмол хэлэлцүүлэг өрнүүлж эхэлсэн нь салбарын дотоод зөвшилцлийг бий болгосон чухал алхам байлаа. Хэвлэл мэдээллийн салбарт мэргэжлийн ёс зүйг хэрэгжүүлэх, сэтгүүлчдийн хариуцлагыг дээшлүүлэх байгууллага салбар дотроо хүлээн зөвшөөрөгдсөн байх нь чухал. Тийм ч учраас 2014 оны 4-р сарын 9-10-нд стратегийн олон талт уулзалтыг хэвлэлийн хүрээлэн Фридрих Эбертийн сан Deutsche Welle Академийн дэмжлэгтэйгээр зохион байгуулав. Салбарын төлөөлөл нэг ширээний ард сууж, хэвлэлийн зөвлөл байгуулах талуудыг татан оролцуулж, хамтран ажиллах зорилго бүхий санаачилгын бүлгийг байгуулахаар шийдвэрлэжээ. Удаан хэлэлцэж зөрчилдөх үе ч гарч байлаа. Гэхдээ л зөвшилцөлд хүрч чадсан. Ингээд 2015 оны 1-р сарын 28-нд хэвлэл мэдээллийн зөвлөл албан ёсоор байгуулагдав. Энэ бол Монголын хэвлэл мэдээллийн салбар анх удаа өөрийн зохицуулалтын институттэй болсон түүхэн мөч юм. Эдийн засгийн тэлэлт, уул уурхайн гэрээнүүд, офшор данс, эрх мэдэл ба мөнгөний огтлолцол. Ийм олон асуултууд хариултгүй үлдэж байлаа. 2013 онд дэлхий даяар эрен сурвалжлах сэтгүүлчид хамтраад Панамын баримтуудыг ил болгож нууц офшор данснуудын сүлжээг дэлгэсэн нь олон улсын улс төрийг донсолгосон үйл явдал болсон. Тэр баримтуудад Монголын улс төрчдийн нэрс ч багтсан байдаг. Дэлхийн нийтээрээ эрен сурвалжлах сэтгүүл зүйн шинэ давалгаанд нэгдэж байсан тэр үед Монголд ч мэргэжлийн системтэй олон улсын жишигт нийцсэн эрен сурвалжлах сэтгүүл зүйг хөгжүүлэх шаардлага улам тодорхой болсон. 2014 оны 1-р сарын 13. Эрен сурвалжлах сэтгүүл зүйн багш нарыг чадваржуулах цуврал сургалт Deutsche Welle Академийн дэмжлэгтэйгээр эхэллээ. Америкийн Нэгдсэн Улсын эрен сурвалжлагч Марк Ли Хантер сургалтыг удирдан явуулж дэлхийн түвшний арга зүй Монголын сургалтын тогтолцоонд нутагших эхлэл ийнхүү тавигджээ. 40 years ago, people 40 жилийн өмнө хүмүүс олон нийтэд хамаатай их хэмжээний баримт бичиг байдгийг мэдэж ашиглаж эхэлсэн. 10-аас 20 жилийн дараа тэд их хэмжээний өгөгдөлтэй ажилладаг болсон. Одоо бол бүх зүйл дижитал хэлбэрт шилжсэн тул мэдээллийн хэмжээ огцом өссөн байна. Тиймээс сэтгүүлчдэд тулгарч буй томоохон асуудал бол энэ их өгөгдөл мэдээллийг хэрхэн удирдах вэ? Хэрхэн ашиглах вэ? За, утгыг нь яаж зөв зүйтэй гаргаж авах вэ гэдэг асуудал чухал болсон. Улмаар үүнийг хэрхэн сэтгүүл зүйн бүтээл түүх болгон хувиргаж бичих вэ гэдэгт анхаарч байна. Хэвлэлийн хүрээлэн Монгол телевиз хамтран эрен сурвалжлах сэтгүүл зүйн олон улсын хурлыг Улаанбаатар хотод анх удаа зохион байгууллаа. GIGN, Waseda Chronicle болон Америкийн нэгдсэн улс, Герман, Өмнөд Солонгосын эрен сурвалжлах сэтгүүлчид оролцож Монголын эрен сурвалжлах сэтгүүл зүй олон улсын тавцанд гарч ирэв. Эрен сурвалжлах сэтгүүл зүйн шилдэг бүтээлийн тэргүүн байрыг Eagle News телевизийн сэтгүүлч Болор Туяагийн чимээгүй хашхираан нэвтрүүлэг хүртлээ. Шилдгийг үнэлэх тогтолцоо ийнхүү бий болж өдгөө хэвлэлийн хүрээлэнгээс оны шилдэг эрен сурвалжлах бүтээлийн захиур уралдааныг зарлаж шилдгийг тодруулсаар байна. Эрен сурвалжлах сэтгүүл зүй нийгэмд байх ёстой байж иж олон төрлийн эдээ одоо энэ нууцан хаацан өөртөө давуу байдал олгосон албан тушаалтнуудын асуудал, татвар төлөгчдийн мөнгийг үргүй зарцуулж шамшигдуулж байгаа асуудлуудыг ил гаргах замаар нийгмээ цэвэрлээд урагшаагаа алхаж ер нь хөгжих энэ үүрэг угаасаа өнгөрсөн нөгөө олон улсын сэтгүүл зүйн түүх ч гэсэн судлахаар эрен сурвалжлах сэтгүүл зүй нь хүчтэй байж ич тухайн улс хөгжсөн, энэ хөгжилтийн үеэр нь дандаа уялдаж явдаг штэ тий. Ерөнхийдөө энэ эрен сурвалжлах сэтгүүл зүй ер нь аливаа энэ сэтгүүл зүйн бүтээл чинь сүүлийн үед дөрвөн үндсэн шаардлагыг хангадаг болсон гэдэг дэлхийн нийтээр өөр болчиход. Тэр цуврал байх ёстой, асуудлыг маш сонирхолтойгоор гаргах ёстой, cinematic байх ёстой. Яг л хүн кино үзэж байгаа юм шиг сонирхолтой байдлаар үзэж байж тэгж байж тэр агуулгын үнийг илүү сайн ойлгож авдаг. Тэгээ энэ хэмжээнд ажиллахын тулд сэтгүүлчээс маш их хэмжээний тамир шаарддаг. Олон зуун хуудас материал дээр ажиллах ямар хүнд байдаг билээ. Тэгээ түүнийг базаад хэдхэн минутанд ингээд базаад хүн үзэхэд ойлгомжтой байдлаар илэрхийлж гаргана гэдэг чинь өөрөө хувь сэтгүүлчээс бол нэлээд хөдөлмөр шаарддаг тийм асуудал байна. Хэвлэлийн хүрээлэнгийн багш нар дэлхийн эрен сурвалжлах сэтгүүл зүйн олон улсын хурлуудад тогтмол оролцож сургалтын хөтөлбөрөө шинэчилж байна. Эрен сурвалжлах сэтгүүл зүй чинь өөрөө цоо шинэ сэтгүүл зүй биш. Энэ мэргэжлийн болон ёс зүйн хэм хэмжээ шаардлагуудыг одоо ямар түвшинд хэрхэн хэрэгжүүлж одоо судлах сурвалжлах ажлаа хийж байна гэдгийг л одоо шалгуур гэсэн үг байхгүй. Тэгэхээр эрен сурвалжлах сэтгүүл зүйн бүтээл нь өөрөө тэр одоо судалгааг хэр бүрэн дүүрэн цогцоор яг тэр мэргэжлийн шалгуур ёс зүйн хэм хэмжээнийхээ хүрээнд хийсэн байна гэдгээ танилцуулсан тийм судалгааны одоо үр дүн илэрхийлсэн ийм сэтгүүл зүйн бүтээл л гэсэн үг. Хэвлэлийн хүрээлэн Монголын эрен сурвалжлах сэтгүүл зүйг олон улсын сүлжээнд холбож дэлхийн туршлагатай хамт алхах эхлэлийг тавилаа. Дараагийн алхам нь дата сэтгүүл зүйг Монголд нутагшуулахад чиглэж байв. Мэдээж энэ удаа илүү гүнзгий түвшинд зааж сургахыг тэд зоржээ. Учир нь дата сэтгүүл зүй гэдэг нэршил бий болохоос өмнөх CAR буюу Computer Assisted Reporting хэмээх сургалтыг мөн л хэвлэлийн хүрээлэн тэртээ 90-ад оны сүүлээр зааж байсан түүхтэй. Тэр үед бол ерөөсөө нөгөө Excel ашигладаг байсан CAR дээр. Аа яагаад тэгэхээр өөр одоо тооцооны тийм тусгай програм бол гараагүй байсан. Америкт болсон юу сэтгүүлчдийн сэтгүүл зүйн багш нарын одоо зуны сургалтын дээр бол бүгдээрээ Excel дээр тэр эрен сурвалжлагынхаа датаг боловсруулдаг байсан. 2000 оны дунд үеэс эхлээд бол эрен сурвалжлах сэтгүүл зүйн алтан үе, оргил үе, одоо олон улсын хэмжээний ийм одоо шинэ үе гэж ийм яриа бол бас их олон гарч ирсэн байдаг. За энэ нь юутай холбоотой юм бэ гэхээр за нэг талаар бол мэдээллийн ил тод байдал сайжирсан. Өөрөөр хэлбэл цахимжих үйл явцтай холбоотойгоор ялангуяа одоо төрийн байгууллагуудын төрийн албан хаагчдын эзэмшдэг тэр мэдээллийг цахимжуулах, нээлттэй байршуулах их хэмжээний өгөгдөл бий болох. За нөгөө талаар олон улсын одоо хил хязгааргүй хамтын ажиллагаа сайжрах. За дээрэс нь технологийн тусламжтайгаар мэдээллийг эрж хайх, олж авах, нягтлан шалгах, баталгаажуулах ийм боломжууд эрс нэмэгдсэн учраас. Эрен уралжлах сэтгүүл зүйн алтан үе, оргил үе гэж яриад байгаа. Үүний нэг томоохон ажил холбооны Бүгд Найрамдах Герман улсын Deutsche Welle академитай хамтран Open Data төслийг хэрэгжүүлж дата сэтгүүл зүйн сургалтыг хөтөлбөрт нэвтрүүлжээ. Тэгээ гадаадын мэргэжилтнийг урьж авчираад ерөнхийдөө одоо ингээд маш олон дата мэдээлэлүүд өгөгдөөд ингээд цахим орчинд байж байдаг боловч түүнийг одоо яаж маш одоо хялбараар энгиймчиж одоо юу гэдэг лээ боловсруулах вэ? Технологийн ийм боломжуудыг ашиглаад энэ өгөгдөл мэдээллийг ийм хялбархан аргаар эсгэмчилж маш богинохон болгож байна шүү гэдэг энэ сургалтыг хийж ирсэн. Тэгээд энэ сургалтанд нь суучхаад бол маш их баярлж байсан л да. Дата сэтгүүл зүйн цогц сургалтыг боловсруулж, шилдэг бүтээлийн уралдаан зохион байгуулан олон улсын нээлттэй өгөгдлийн өдрийг Монголд анх удаа тэмдэглэлээ. Нээлттэй өгөгдөл их хэмжээгээр бий болцсон уу гэвэл болцсон. Одоо төрийн байгууллагуудын тоон мэдээлэл, интернетийн орчинд мэдээлэл олж авах, боловсруулах, ангилах, шалгах, харьцуулж үзэх замаар заавал одоо бүр бид нар эрен сурвалжлах сэтгүүл зүй заавал хэн нэгний нэг гэмт хэрэгтэй холбоотой ч юм уу тий гэж ойлгоод байхгүйгээр зүгээр өгөгдөл дээр анализ хийх. Жишээлбэл шүүх хурлын үр дүн дээр анализ хийх гэдэг ч юм уу тий. Мэдээллийг боловсруулах, нягтлан шалгах аргаар одоо олонний одоо анхааралд очоогүй байгаа тийм шинэ судалгаа, шинэ мэдээллийг бий болгох ийм боломж болвол бий болцсон байгаа боловч яг ийм төрлийн судалгаа, эрен сурвалжлах бүтээл бол харьцангуй цөөхөн байгаад байна. Цахим эрен үеийг олон улсын судлаачид зарим талаар үнэний дараах эрен үе, үнэн өчөн өгсөдсөн үе гэж нэрлэж байгаа. Сонин хэвлэл нэг урсгалаар мэдээлэл түгээдэг үе ард хоцорч, сошиал сүлжээ, онлайн хэвлэл асар хурдтай өслөө. Хэн ч нийтэлж болно, хэн ч түгээж болно. Мэдээлэл авах, түгээх асар их боломжийг дагаад аюул эрсдэл бас нэмэгдсэн. Худал мэдээлэл, далд сурталчилгаа, мөнгө, эрх мэдлийн нөлөө. Сэтгүүл зүй хурдтай байхаас гадна илүү баталгаатай, ёс зүйтэй байх шаардлага улам хурцаар тулгарч эхэллээ. Сэтгүүлчид ёс зүй өндөр хариуцлагаар ялгарах, уншигч үзэгчид мэдээллийн боловсролоо дээшлүүлэх нь зайлшгүй чухал болж байна. 2019 оноос эхэлж хэвлэлийн хүрээлэн байна. Яг энэ хөтөлбөрийг одоо Монголд нутагшуулах чиглэлээр ажиллаж одоо түүчээлж эхэлсэн байгууллага гэж хэлж болно. Хэвлэлийн хүрээлэнгээс гадна одоо бусад одоо оролцогч талуудын оролцоотойгоор бид бүхэн ярилцж байгаад үндэсний сүлжээ гэдэг юмыг бий болгосон. Хэвлэлийн хүрээлэн шинэ сорилтод хариу өгөхөөр ажиллав. Хэвлэл мэдээлэл, мэдээллийн суурь боловсролын сургалтыг нэвтрүүлж сэтгүүлчдийг зөвхөн бичих бус, шалгах, нягтлах, тайлбарлах ур чадварт бэлтгэж эхэлсэн юм. Мөн олон улсын Бүгд Найрамдахчуудын хүрээлэн ба ардчлалын төлөө үндэсний сангийн дэмжлэгтэйгээр худал мэдээллийн цар хүрээг тодорхойлж, мэдээллийн гуйвуулгын арга технологийг тогтоох Монголд анхдагч өргөн цар хүрээ бүхий судалгаа хийлээ. 2017 онд Улсын их хурлаар зөрчлийн тухай хуулийг хэлэлцэж байх үеэр Улсын их хурлын гишүүн Гарамжав хэвлэл мэдээллийн хэрэгсэл Twitter, Facebook-ээр хүн гүтгсэн тохиолдолд ноогдуулах 20-оос 20 сая төгрөгийн торгуулийг 10-аас 100 сая төгрөг болгон нэмэгдүүлэх санал оруулсан юм. Энэ нь хэвлэл мэдээллийн салбарынхны хувьд жирийн өөрчлөлт биш байлаа. Иргэдийн мэдэх эрхэнд онц аюул учирлаа гэсэн анхааруулгыг өчигдрөөс эхлэн телевиз, радиогоор явуулж өнөөдрөөс эхлэн хэвлэл болон сайтуудаар мэдээлэх болсон. Иргэдийн мэдэх эрхэнд онц аюул учирлаа хэмээн акц өрнөж, телевизүүд эфирээ түр хааж, өдөр тутмын сонин мэдээллийн сайтууд эхний нүүр болон онцлох булангаан харлуулсан юм. Хэвлэлийн салбарын нэгдсэн байр суурь улс төрийн шийдвэрт нөлөөлжээ. Гарамжав гишүүн уг саналаа эргүүлэн татснаар энэ удаад хэвлэлийн эрх чөлөөний төлөөх тэмцэл үр дүнгээ өгсөн байдаг. Хэвлэлийн хүрээлэн мэргэжлийн сэтгүүл зүйд газарчилсан 30 жил. Цахим эрен үе зогсохгүй. Алгоритм ажилласаар хиймэл оюун ухаанаар контент бүтээгдэж секундэнд сая сая мэдээлэл урсаж өнгөрнө. Гэхдээ энэ дунд баримтыг хэн шалгах вэ? Үнэнийг хэн хамгаалах вэ? Энэ асуултанд нэг л хариултаар бүрэн дүүрэн хариулт өгч чадахгүй ч гэсэн мэргэжлийн сэтгүүл зүйн үнэнийг хамгаалах үүрэг хэвээр үлдэх нь гарцаагүй гэж судлаачид нэгэн дуугаар хэлж байна. Сошиал медиа, ялангуяа Facebook-ийн хэрэглээ огцом өсснөөр мэдээллийн урсгал хурдслаа. 2020 оны сонгуулийн үеэр хийсэн судалгаанаас сошиал орчинд түгээж байгаа мэдээллийн ихээхэн хувь нь бүрэн бус, худал эсвэл далд сурталчилгаа агуулсан байсныг харуулжээ. Энэ нь сэтгүүл зүйн салбар төдийгүй нийгэм бүхэлдээ шинэ сорилттой нүүр тулсны дохио юм. Ийм нөхцөлд хэвлэлийн хүрээлэн үйл ажиллагаагаа өргөжүүлж зөвхөн сэтгүүлчдийг биш, иргэдийн мэдээллийг ойлгох, ялгаж таних чадварт сургах шаардлага тулгарчээ. Хэвлэлийн хүрээлэнгийн хувьд анх энэ хөтөлбөрийг одоо Монгол улсад танилцуулснаас гадна маш олон сургалтуудыг хийсэн. Бүх талын оролцогчдыг хамруулахын тулд одоо багш нарт төдийгүй хэвлэл мэдээллийн ажилтнууд, хэвлэл мэдээллийн байгууллагууд, тэгээд бүх шатанд одоо энэ сургалтыг одоо нийлгэдийг Монгол улсад таниулахын тулд, сурталчлахын тулд маш олон сургалтуудыг бий болгосон. Хэвлэлийн хүрээлэн өнгөрсөн 30 жилийн хугацаанд 1322 сургалт, уулзалт, хэлэлцүүлэг зохион байгуулж, эдгээр үйл ажиллагаанд давхардсан тоогоор 34,358 хүн хамруулжээ. Мөн 274 судалгаа хэрэгжүүлж, ном товхимол гарын авлага 142-ыг бэлтгэв. Шилдэг бүтээлийн уралдаан 37 удаа зохион байгуулжээ. 1999 оноос хойш бол бид нар жил бүр тогтмол хэрэгжүүлж ирж байгаа юм судалгаа байгаа. За энэ жил бол 27 дахь жилдээ уг судалгаа маань одоо яг хийгдээд явж байна. Энэ судалгаанд маань болохоор хэвлэл мэдээллийн салбарын статистик тоо баримтууд, за дээрэс нь хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа боловсон хүчнүүдийн тоо баримтууд бол гардаг ийм судалгаа байгаа. Хэвлэлийн хүрээлэнгийн хувьд болохоор сүүлд яг 2015 16 оны үед яг хэвлэл мэдээллийн хэрэглэгчийн судалгааг бол иж бүрнээр нь Улаанбаатар хот болон орон нутагт хийж хэрэгжүүлсэн. За тэрнээс хойш бол бидний хувьд мэдээж сошиал медиагийн давалгаа нэлээд хүчтэй явагдаж байгаа учраас одоо хийгдэж байгаа хэрэглэгчийн судалгаан дээр маань бас энэ үр дүн голчилж тусах болов гэсэн тийм таамаглалтай байгаа. Хэвлэлийн хүрээлэнгийн үлдээсэн 30 жилийн өв юу байв? Чөлөөт хэвлэл өөрөө бий болдоггүй. Түүнийг өдөр бүр хамгаалдаг. Сургалтаар, судалгаагаар, баримтаар, ёс зүйгээр, стандартаар, бас институцээр. Хэвлэлийн хүрээлэн өнгөрсөн 30 жилийг сэргээн санах дурсах төдий бус. Маргааш ч үнэн хэвээр үлдэхийн төлөө ажиллаж ирсэн юм. Хэвлэлийн хүрээлэнгийн 30 жилийн түүх бол зөвхөн нэг байгууллагын замнал биш. Энэ бол Монголд чөлөөт хэвлэл хэрхэн төлөвшсөн, мэргэжлийн сэтгүүл зүй хэрхэн суурьшсан, мэдэх эрх хэрхэн бодит үнэт зүйл болсон тухай түүх юм.